Сайн мэц санаа бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Бидний өнөөдрийн дугаарт маань зурхаа болон ордын талаар ярилцах болно. Юу нь яагаад зурхаа орд гэд байдаг болсын хаанаас үүсэлтэй талаар. Тэгээд дугаарт маань мөхийн гэрэлт хаанчлал чуулганы нара пастор маань оролцож байна. Дахиж оролцож аваад баярлалаа. Тэгээд шууд асуулт руу гарая. Юу нь зурхаа үний юм уу? Юу нь байд юм уу? Хаанаас үүсэлтэй энэ нь? За зурхаан талаар болохоор би ерхэд сонссон зүйл маань болохоор эртний Грек, Бабилон, Ром гэдэг эртний улсууд маань ерхэд энэ зурхаа орлуудын талаар их үлгэр дум өгөөд их ярьдаг гэсэн юм байна л да. Тэгээд ерхэд манай монголч гэсэн аягүй их зурхаа ярьдаг тийм ээ. Зурхаа ордуудыг аягүй их сонирхдаг. Тэгээд хүмүүс бүр ингээд ордоор өөрийнхөө яг тодорхойлцоо яваад байдаг шүү дээ. Тэгээд бүр амьдралынхаа өдрөд тутмынхаа юм уу. Тэгэхээр манай Монголд болохоор тэр өрний зурхаа орж исэн гэж ярьж байгаа боловч өрний зурхаа нөөрэө Грекийн тэр үлгэр домгоос үүсэлтэй зурхааг одоо шууд Монгол руу яг тэр хэлбэрээр нь шууд авч оруулж ирээд хэрэглэж байгаа гэж би бол сонссон байхгүй. Тэгээд ерөнхийдөө нөгөө нэг энэ зурхаа нь одоо үний юм уу гэж асуулт авсан шүү дээ. Энэ зурхаа нь үний юм уу гэдэг. За ерөнхийдөө болохоор энэ зурхаа чинь бараг л миний ойлгосноор би бол одоо зурхаан бохоо судлаач биш шүү дээ. Гэхдээ ерөнхийдөө би бас энэ талаар ингээд ойлгосноор бол математикийн шинжилгээ хандрал тулгуурладаг, тооцоолж бодож гаргадаг тийм юм байна. Одны байршлаар бас яа юм л тийм. Одны байршил, тухайн хүний төрсөн он, сар, секунд одоо юу гэдэг тийм. Бүр тэрүүгээр тооцоолт юм билэ. Тэр үедээгээд ихэнх хэвлэгээс яг толгойн цохилсан хэсгээсээ юм уу их бийн гарсан хэсгээсээ тооцоолох юм уу гэж их нэрийн хүртэл тооцоолдог юм шиг байлээ. Тэгээд зурхаа одоо шилбэл тэр зурхаа орд байрлал бидний амьдралтаа яг ямар холбоотой болчиход байгаа юм? Яг яаж нөлөөлөд байгаа юм бид нарт? Энэ нөгөө нэг одон орон судлаач нар гэж байгаа тийм. Одон орон судлаач зурхаач нар болохоор нөгөө байгаль дэлхийн маань одоо нөгөө хүнтэйгээ сашгүй холбоотойгоор уялдаа холбоотой байдаг гэдэг утгаараа одоо одон орон судлаачид болохоор ингэж ярьдیں۔ Од гариг өөртөө ээлтэй од гариг ирэхсээ олж мэдээ бараг өөртөө тааруулаад явж болно гинэ. Тэгээд тгийж ярьж байгаа юм шинэ. Тэгээд хүн бол тестээ айгүй хүчтэй өөрөө тэр од гаригийн өөртөө тохируулаад одоо эрчим хүчээ наваа сайн эрчим хүчээ наваад одоо ингэж явж болох юм байна мэн гэж ингэж ярьж байна л та. Мэдээж тэр хүмүүсүүдэг бол одоо бид нар шууд одоо буруутахаасаа илүүгээр тэр хүмүүсүүдийн нөгөө ертөнцөө үзэж байгаа үзэл ихтгэл өнөмшлээс нь л хамаарад байна л да. Аа ихтгэж бидний хувьд болохоор энийг бол арай өөрөөр харна шүү дээ. Бурхан энэ нөгөө нарны аймаг энэ од гариг ирэхэс бидний нүдэнд бол харагдах ертөнцийг маш гайхалтай зохион байгуулалтаар бүтээсэн. Тэгээ тэрийг нөгөө судалдаг судлаачд маань судалж явж аваад бурханыг бишрээд бурхан гэж үнэхээр байдаг юм байна. Ийм нарийн тогтолцоог одоо хин нэгэн бүтээсэн байхаас зайшгүй байна гэдэг дүнэлтэн төрөөд бурхан тэтгсэн астрономчууд одон орон судлаачид байдаг байхгүй юу. Тэгэхээр бол зурхаа үний юм уу гэдэг ингээд асуудаг. Энэ нь болохоор нөгөө нэг тооцоолор гаргаж ирэхээр яха аргагүй хүнд ингээд зарим нэг хүмүүст бол энэ тодорхой хуваар яг бод юм байна л да. Яг л хэлээд энэ да. Юу яг тэгсэн биш дээ гэдэг юм гарч ирээд юм байна. Тэгэнгүүт хүмүүс төөрөлдөөд өө нэг таарж байгаа юм чинь яг зурхаалцтай үний юм байна гэд итгээд өөрөөр хэлбэл ямар ч нэг ихтгэл өнөмшл нь тогтоогүй тийм хүмүүсүүд чинь ингээд энэ ч үний юм байна тэр ч үний юм байна ингээд яваад байдаг юм шиг. Тэгээ би хүртэл Христэд итгэхээс өмнө охины орд гэдгийг мэдчихээд охины ордныхоо охины зүгээр яваад байдагсэн чинь ээ. Бүр амар инээдтэй. Тэгээ би итгэж часныхаа дараа нөгөө нэг мэдсэн чинь тэр мөнгө байхгүй юу? Мөнгөөр хийцэн гэсэн чинь манаа нэг найз хууя нара чи чи одоо юу зүц юм бэ гэд нөгөөхөө авч хайхаа мэдхгүй. Тэгээ бид нар юунд итгэж байгаа яаж байгаа сайтар мэдхгүйгээр ихэнх масаа даагаад ингээд яваад идэг. За нөгөө талаараа ингэж чинь зөвхөн тэр нөгөө өдөр өдөр тутмын зурхаа гардаг штэ тийм мэдээгээр гардаг лөө. Гардаг. Календар байгаад тийм штэ. Календар гэдэг штэ тий. Тэр биш юм ч үлээ. Тий. Энэ бол яг үнэндээ бол юу юм бэ лээ. Ята яг үндэ хэлэхэд энэний цаана одоо бас л нэг сэргэлэн нөхөр юм юм их бичээл мөнгө олох аргау тий бичээл мөнгө олж байгаа байхгүй. Тэгээд зүгээр л нэг хүний мөнгө олох юм бичсэн юм нь хуртагтад амдэрлаа даатахад явна гэдэг бол эсэл их юу байгаа байхгүй. Тэгэхээр итгэгчч гэсэн дүүнийг хараад явж гин гэдэг чинь
цаанд байгаа утга учир хөгтгөөнөөс ойлгохгүй байна гэсэн үг тийм. Итгэвч хүмүүс ийм зүйлд одоо хүртэл хэрвээ байгаа бол үнэхээр та бол одоо бас л энэ зүйлийг маш сайн бодорой. Энэ бол нөгөө бүтээгч яхаан бүтээлтэл одоо тийм эсрэг хандах гэдэг гэж би ойлгоод байна. Тийм. Зарим итгэгчид бас яг үүний зурхаан ордуудыг шинжлэх ухаан талаас нь хэлээд байгаа шүү дээ. Юу шинжлэх ухаан бурхан хоёрын харьцаанд ямар бид байх ёстой юм. Мөн шинжлэх ухаанаас нь яг зарим талаас нь бол баталчаад шүү дээ, тий. За одоо тэр одоорын судлаагч жишээлбэл харахад за үнэхээр энэ бол хүний ой тооноос гарамгүйгээр зүйлүүд байна. Энэ дарааллуудаар нь харсан ч гэсэн тий бид нар дэлгэлийн нар хоёрын зайг нь үзгедлэхэд 1 градусаар л өөр байхад бид хөлтөд өгч чинь 1 градусаар л ойрхон байхад халлаад өгч чинь байна гэж бодохоор яг тэр том exactly тэр яг point тэр байж гэнэ гэдэг чинь нэг л юм цаана байгаад ийн гэдгийг хадах шүү. Тэгэхээр одоо үүнийг нь харахаар бурхан уган дээр байх шүү те. Гэтэ зарим итгэгчид ч гэсэн шинжлэх ухаан нь арай илүүгээд шинжлэх ухааны дээгүр бурханыг тавиад гэдэг энэ хэр зүв юм. Энэ юу нэр шинжлэх ухаан бурхны дээгүр байх нэг тийм үнцөг юм байт юм уу? Бага юм уу? Энд дээр юу гэж бодчих юм та? Шинжлэх ухаан бол одоо бурхны бүтээсэн энэ одоо хязгаар гуудам сансар огторгуй дэлхийн ертөнцийн хүн төрөлхтнийг одоо судлаад гаргаж ирж байгаа хүний бүтээл ш тийм ээ шинжлэх ухаан. Тэгээ яг баримт нотлохоор үндэслэж гарч ирдэг. Үгээрээ одоо хүн төрлөختө энэ бол нотлоод ш тийм энэ батлагдсан ш тийм баримттай ш гэдгээр ингэж нөө бурхнаас дийгүр тавих гэдэг юм шиг санагддаг. Тэгээд ер нь шинжлэх ухаанч хүн юм ярахаар амар ноцтой сонсдог. За хэрвээ нэг пастор хүн ярьж байвал шинжлэх ухаанч хүнийг нь барил юу янда энэ нотлохоотой баримттай юм ярьж штеп. Пастор бол яг тийм ингээд бурхан гэл н хийсэр зүйл ярьж штеп гэж ярих байх л да. Гэтэл үнэндээ Библи өөрөө одоо шинжлэх ухааны асар гайхалтай бүтээлээс хэд дахин харьцуулахгүй том одоо баримт нотлохоо бас бидний гадар байгаад байгаа хэвгүй. Яг тэгвэл Библи ерөөсөө хүн төрлөختний амьдралын сансар өгтөргөө бидэнд харагдах харагдахгүй үйл үзэгдүүд ертөнцийн бүх зүйлсийг бүгдийг бичсэн гайхалтай юм биш үү? Тэгэхээр шинжлэх ухааны харьцаа бол би хэлмээр байна. Жишээ нь математик дээр болохоор нөгөө нэг их багын харьцаа болдог тоо байдаг шүү дээ. Их үү, бага үү, тэнцүү үү гэдэг тэгдэг шүү дээ. Би бол шинжлэх ухаан гэдээ тавиад энэ талд нь одоо бурхны тавилаа гэх юм бол би бол бурхан руу их тэмдгийг тавина тий их багын тэмдгийг одоо ихийн тавина шинжлэх ухаанаар бол одоо баг тал тий маш баг одоо юу гэнэ бол харин ягд бол хамгийн дээр бол бурхан байгаад бурхан энэ хорвоо ертөнцийн бүтээсэн бүтээлүүд нь бурхны бүтээсэн бүтээлүүдийг одоо хүртэл судалж байгаа нь шинжлэх ухаан өнгөр байхгүй шинжлэх ухааны бол буруудах зам биш харин энэ сайн талтай бас энэ сар талтай тутагдaltaй сайн тал нь юу гэвэл тэр дундаас бурхны бүтээсэн бүтээлүүдийг хорвоо ертөнцийг сансар өгтөргө судалж байгаа нь сайн байхгүй юу. Тэгээд судалж явж байгаа тэр дундаас үнэхээр тэр бүтээгч аваулж мэдчихэж байгаа нь бүрэлдэхүүн сайхан байна тий. Үргэлжлүүлээд ярахад энэ орц зурхаа юу н хаанаас үүсэлтийн грекээс үүсэлтэй гэдэг гэсэн шүү дээ тий. Грек, Бабилон, Ром гэдэг эртний одоо нусууд чинь тухайн үеийнхэн бас нөгөө байгаль ертөнцөө таньж мэдсэн мэдхүүгээс болж үлгэр домгууд бий болж үлгэр домгуудаас нь дамжиж энэ бас юм гарсан юм байна. Ахаа. Тэгээд тэгж ойлгосон байна. Яагаад заавал 12 орд гэж? Яагаад 11 эсвэл 13 бичлэхгүй нэ? Тэгээ миний ойлгосноор бол Израилийн хүмүүс 12 болохоор тэрүүгээр 12 аг ингээд огоор нь орд гэд тавьчихсан болов гэж бас ойлгосон. Тэгээд бас ордууд дотор олон амтд байдаг шүү дээ. Яагаад тэгвэл одоо 20 жил гэж үүдэх тий. Өөр байдаггүй амт юу лээ? Орд зурхаан дээр ягаад арслан маслан гэдэг байдаг ш чон мон гэдэг. Аа яг жил дээр арслан жил арслангийн орд юу лээ? Байдаггүй тий. Тэгвэл ягаад тэр нь яг ороогүй өөр амтд нь ягаад зөвхөн тэр амтын чон ч юм уу үнэх ч юм уу одоо зурм ч юм уу ягаад тэр амтд ороогүй зөвхөн тэр ордод нь байдаг амтд нь орсон. Тэр амтд яг ямар утга учиртай юу юм хаанаас бас гинт гараад ирсэн тэр амтд харин тий. Тэг би одоо бас яг тэр 12 ордын тэр амьдтуудыг яг яаж оноож тавьсныг бол бас яг үнэндээ мэдэхгүй л байна л да. Тий. Тэгэл ерөнхийдөө зөвхөн таамаглал твшүүлж байна тийм ээ. Тухайн үе тэр эртний грек, бабилон, роми одоо ус үндэснүүдийн ихтгэл бишрэлтэн бас холбоотой баха тий. Тэрнтэйгээ холбоотойгоор уйлдуулж одоо байгаль ертөнцөө таньж мэдчих явцдаа нэрлсэн, оноосон
тийм юмнууд л одоо би болж ингээл занд дамжигдчих ирсэн баг л да. Ягаад тэгэд 13 сар бийж болоогүй юм? Ягаад 11 сар бийдин? Ягаад заавал? Харин тийм тэрнэр амьсан тий. Тэгээ ягаад 1 сар заавал 30 31 28 оногтой байх ёстой. Ягхоо тэр бол сарын тооллоор л үзэд идэм билээ л дээ. Сар эргэх тэр хугацааг нь хилтэл юм билээ. Гэтэл амьсан тий. Ягаад төвл тэр сар 60 хоног эргэж болдукгүй юм. Аа. Яа мэд. Одоо энэ нөгөө нарны аймагч одоо нарыг тойроод одоо 9 гариг ингээл эргэлдэж идэг гэж байгаа шүү дээ тий. Тэгэл жишээ нь тэр 9 гариг дотроос одоо манай энэ дэлхий гэдэг гариг маань болохоор нарыг 360 хоног эргэж тойроод эргэдэж шүү. Тийм ээ. Тэгэл яг нөгөө нэг тухайн үе үеийн тэр одоо орон судлаач юм уу одоо энэ байгаль ертөнцийг ирж хайж судалж байгаа хүмүүсүүд энэ байгалийн тогтолцоотойгоо уялдуулад одоо жишээ нь 360 хоног ч өөр ингээл 12 сартаа байна тийм үү 12 сар дотроо ингээл 360 хоног нь эргэлдчихээн тэгэл энэ бүх нөгөө нэг амьдралынхаа дотоод амьдралынхаа юутайгаа холбож нөгөө нэг математикийн арга дээр үндэслэж тооцоолж харгал гэсэн үг тийм дорндож харж одоо судалж энэ бүгдээсээ л үүсгэж тооцоолж гаргасан юм бах та одоо байна амар том байгаад том шилдэв тийм тэгээ нөгөө нэг Яа нам дээр сэлсэн мэт штэ бидрийг бүр ингээд шинжлэх ухаан хөгжихөөс өмнө тэр дэл хавтгаа юу гэвэл би сань яа нам дээр дэлхийн ертөнцийг ингээд аль хэзээ илэрхийлсэн байгаад байгаа тэрнээс ш яг одоо ингээд шинжлэх ухаан гүцэд хөгжихөөс өмнө гэсэндээ баг дэлхийн яст мэлхийний нуруунд дэр байдаг ч үлээ эсвэл халимны тэн дээр байдаг гэл нэг ярьдаг санагдаад нэгтээ бүр дээрөө тэгдэг байсан шүү дээ гэх тэр тэрийн сонсогт амар гайхмар тий. Тэгэл хизэн яв номон дээр бүр дэлхийн гариг ертөнцийг ингээд илэрхийлсэн байгааг нь харахтаа бүр бичлэгийн сур харахгүй байгаа тоххой. Газар дэлхийн суурийг тавихад мен чи хаана байваа мэддэг бол надад хэлээч гээл одоо бурхан ингээд яваас асууж ин шүү дээ тий. Тэгэхээр одоо чи химжүүрүүдийг хэн тогтоосон юм бэ? Чи мэддгээс хойш хэн дээр нь шугам татсан юм бэ? Тэний суурид юун дээр тогтсон юм бэ гэл тээ. Тэгэл энэ библийг харах юм бол тэр одон орон бүхэл одоо ертөнц дэлхийн бүх хүмүүс хамарсан зүйлсүүдийг эндээс ингээ харж чаддаг. Тэгээд энэ бүхний цаанд бурхан л өөрөө ажиллаж, бурхан л өөрөө энэ бүгдийг бүтээж, чиглүүлж удирдах заяа. Тэгэхээр бид нар энэ бүгдийг таньж мэдхгээд таньж мэдснээрээ зөвхөн л бүтээгчээл бид нар таньж мэдэх зорилготой байх хэрэгтэй. Бүтээлт нь бид нар очоо мөргөөл тий. Бүтээлт нь бид нар ингэж өдөрдүүлээ байвал бас итгэгч хүмүүс бидний хувьд энэ бас жоохон мэдлэггүйгээсээ болж л энэ зүйлийг хийж яануу даа гэж хэлмээр байна. Окей, өөр нэг юм асуулт байгаад нь одоо тэр болж яг чихэн практик буюу надад ч гэсэн тэ тохиолж исэн би ч гэсэн өөрөө хийжсэн нэг зүйл байгаад нь. Жишээлбэл одоо библийг нээж байгаа л шууд үлээж байгаа ч усвсүүлэн гэж шууд нүдэн анж ингэж эргүүлж хагаад шууд зогсоогоод. Тэгээ нүдэн анж хагаад нөгөөний гişлүүд хайлын энэ нэг шууд дарддаг. Рандомор. Тэгээс дарангуйта за энэ өнөөдрийн миний одоо үүх ч юм уу те энүүгээр бив судлаа эсвэл яг нөгөө нэг залбирчээсэн залбирлынхаа хариултыг яг энүүгээр тодорхойлцгоо гэдэг яг үнэндээ би чин сэтгэлээсээ өхний өмнө очиод гуйга залбирсан мөхөр удаан залбирсан ч юм тэр мэр хамаагүйгээр за бурхан минь надад энүүгээр үгөө өгч өрөө гэсэн шиг тэр нь яг нэг талаараа ингээд за яг нэг хоёр удаад бийж болно яг хүүхдийн шохорхсон зам байх би бол багтаа тэгж хийж үзчихсэн хариулт авахын тулд А нөгөө талаараа эн чинь нөгөө нэг мухар сүсэг юм шүү гэж бодогдоод байна л да. Яг нөгөө нэг тэр бишийн зурхай ном өдөр судрааг хардаг шиг библийг бид нар яг тэр өдөр судраар нээгээд тэгж байгаа юм шиг. Тэрэн дээр яг яах юм? Тэр зөв юм гэрнэ. Тэр чинь болохоор нөгөө дөнгөж Христэд итгэснээр дараах бид нар нөгөө библийг бүр яа судалгаа мэдхгүй энэ тохиолдолд бидэх байхгүй юу? Жишээ нь библийг уншаар ойлгоход аяг хэцүү ном шүү яг үнэндээ. Тэгэхээр би одоо библийг уншиж ойлгохгүй бүр зовж исэн энд бүр хууж чийдэж ойлгоодгүй бүр гадаад хэл яриагийн ч ойлгоодгүй ямар сони ойлгохгүй бэ гэд. Тэгээ би бүр нэг удаа найзаас асууж исэн арай төрүүлж итгэснэ гэсэн. Та нар яаж бурхны үгийг аваад идэм бэ? Цуглаан дээр ирэхээр л урд гараад бурхан надад үгээд лээ гэл ингэ яриад байна. Би бүр ингэ хүсэж байгаа байхгүй бурхан надад үгээд лээсээ би сонсох юмсан. Ямар гоё юм бэ? Энэ хүнд бурхан үгээд лдэм бэ? Харин би надад яагаад үгээд лэхгүй юм бол би тэр үгийг надад яаж сонсох вэ гэж бодоод гэртээ очиод оюутан байхдаа итгэж байсан. Нартай библийг бүр хуулж өчдөг байсан.
Тэгэл хуулаад бичээл ингээл тгсэн ирнэл би ерөөсөө нөгөө хүсэж байгаа зүйл авч чадахгүй байлаа л та. Тэгээд дараагаар нэг найзаасаа асуусан чинь манай тэр найз надад юу гэж хэлсэн бэ гэхээр нараа би чамаа зааж өгье. Чи маш чухал зүйл зааж өгдөө гэсэн юм байна. Тэгээд яг над чиг ийм тохиолдолд байгаа тэр хүн байна л та. Яг тэрүний тэр хүн маань бол тэгээ арга хараад өөрийнхөө нэг амьдралын сурсан хим маяг те зан үйл зуршлахын дагуул хийж штэ. Тэр хүн бас асар их одоо бурхны үгийг авах хүсэлтэй байна. Харин тэр хүний сурсан арга бол нүдэн анжаагаад ингээл таасан юмд яг ингээл явж амьдэрч ирсэн байна штэ. Тэр хим маягаар тэр арга хэрэглэх гээд байна. За тэгвэл бурхны үгийг тийм аргаар хэрэглэдэг юм байна гэдэг би мэдсэн. Тэгээ тэр найз маань бурхны үгийг яаж судлах вэ гэдгийг зааж өглөө. За тэгээ би нэг номыг сонгоод одоо жишээ бид хоёр Йохан номоор явж эхэлсэн. Тэгээл Йохан номын эхнээс нь ахвалаа л нэгдүгээр бүлгээс нь яг нөгөө параграф байгаа шүү дээ. Эхлээс нь ахвал дараагийн доогол утга санаа хүртэл ухац. Тэр хэвшлээ барьж аваад уншаал. Одоо бол бүр амар юутай болсон шүү дээ. Сэтгэвтэй болсон шүү дээ. Гоё бэлэн юм гаргаж өгдөг болсон тийм маш амар болсон. Тэрний ха дагуу эхлээ залбирна. Энэ өөрө бурхны ном учраас бурхан өөр илчиж өгд юм байна л да. Тэгээс хүний нөгөө цохиолоор бичигдээгүй ном учраас бурхны юм очиад залбираад ариун сүнс та өөрийнхөө үгийг илчилж өгөөч, ухааруулж өгөөч гэж залбирч эхэлдэг. Бурханы нууцад бичигдсэн ном учраас бурхан өөрөө нууцаа өдөр бүр нээждэг. Хэдэн жил унш нэг 10 Йохан 15-ыг унссан чи дахин дахин унс тэндээ шин зүйлийг ойлгоч. Тэр бүсийн ном байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр ерөөсөн ариун сүнс энэ бурханы үгийг ойлгож өгд юм байна. За тэгээд тодорхой эмгцэгцтэйгээр явд юм байна. Эхнээс нь ахвал уншаад явд юм байна. Агуулга агуулгаар явд юм байна. За агуулгаараа явж ирснэ гинтхэн Йохан 15-ын 5-ыг хараад зөвхөн 5-ыг л 5 дахь ишлэл дээр л бүр ингэ төвлөрөөл 5-ыг л ерөөсөө ингэж онцгойлж харж болдог юм байна. Йохан 15-ыг бүхэлд нь уншиж чинь 5-ын утга санаа гард юм байна. Йохан 15 дахь бүлгийн утга санаа гарахын тулд Библийн бүхий л тэр шин гэрээгийн гол зарлигыг бас олж мэд хэрэгтэй юм байна. Тэгээ цаашлаад ингэ томроод Библийг бүхэлд нь битсэн зорилгыг нь олж мэд хэрэгтэй. Ингиж ихээсээ багаруу, наринаасаа ийж нөө, тэ өргөн рүү. Ингээ агуулга нь ингээ нарийн ингэж хөрж явж ийж тэндээс бурхны хийдэг тэлэх гэж байгаа үгийг ойлгохдаг юм байна гэдэг би ойлгосон л доо. Тэгэхээр зөвхөн үгээр нь эсвэл зөвхөн өгүүлбэр нь биш ер нь. Ганцхан үгээр нь биш. Биш. Яг ерөнхий утга санаа агуулгаар нь ихээр хам сэдвэр нь. Аа. Агуулгаар нь ингээ холбогддгийм юм байна л да. Тэгвэл тэгэхээр бид нар гэсэн дээр цааш цаашаа тэрэн дээр илүү анхаарал тий. Яг одоо гэтээ би найд чинээ тэгдэг их хүн байхгүй илүү дээ тий. Чод намайг байхад би л тэгдэг гэсэн шүү дээ. Залбирлынхаа хариу байхгүй юм бил маадуу. Тэгэхээр хүн шинэ хүмүүстэй тэр хэмжээрээд мэдээж дадлах тайх нь тий. Дадлахжуулах, дагалдуулах. Тий, дагалдуулах хэрэгтэй байгаа байхгүй тий. Тэр энэ анхаарал халамж энэ Библи тэдний цааш шинэ яаж харцсан мэдэхгүй байх шүү. Тэгэхээр энэ дээр л чуулганы зүгээс сэтгэвч найзаа авчирсан бол найзаа туслах хэрэгтэй байна шүү. Тэр хүн тусламжтай дутагдсан байна тий. Тэгэж сууж ийна гэдэг чинь хинэг шийдэх хэрэгтэй байна. Тэгэл хинэг нийтлээ хинэг хэрэгтэй юм чинь тэр хүнд тусламжтай хэрэгтэй байна шүү. Хэрэв магадгүй та бүхний дунд мэддэг хүн байх юм бол бити шалгараа тий. Тэгэж мэдхгүй болохоор л тэгжиж магадгүй шүү. Мэдхгүй байх. Бидэрсэндээ мэдхгүй болохоор л тэгж үйлчсэн. Гэтэ мистик нэг нь хурж ирээд аа найзаа тэгдэж шүү, мэдүү тэгдэж шүү. Тэгээ энэ дээр ийм байвал зүгээр шүү гэж зөвлөө тэлэл зүгээр бахаа гэж бодож байна тий. Тэгэхээр одоо итгэвч хүүхдүүдийн хувьд бол одоо зурхаа хараад өдөртүүлж байна гэдэг бол хэл хийсэр зөлдлөө өдөртүүлж байна да тийм ээ. Тэгэхээр яг бодит үнэн болох одоо тэр бурхны өгрөө өнгийг чи энэ талаар яг тэнд бас ярьсан байгаа тийм ээ. Жишээ нь Йов номын уншаа судлаад үзэрээ гэж хэлмээр байгаа байхгүй юу. Тэр хүн нөгөө нэг хамгийн ойрхон байгаа бэлэн зөвл рүү яваад идэх байхгүй юу. Шууд уцаа нийлээ ингээл амар сонирхолтой юмнуудыг хараад тэрэн татагдаад уян бодлоо зөрсдөглөө тэрлээ автуулаад идэх. Тэр хамгийн үн сэнтэй чухал зүйлээ ихэнд тавьж барьна гэдэг аягүй чухал аахгүй. Одоо өөрөөр хэлбэл амьдралд хамгийн чухал зүйл гэж яг юу юм бэ? Хаанаас миний амьдралынхаа одоо тэр зөвлөгөөг, амьдралыг баттай одоо тэр хэмжүүрийг олж авах нь аль номноос авах юм? Тэр зохиолч нь хин юм бэ гэдгийг асуулах хэрэгтэй л тээ. Тэгэхээр одоо тэр зурхайг хараад байгаа таны тэр дагж байгаа тэр зурхайг одоо хэн зохиосон юм бэ гэдгийг та мэдчихэж байгаа мó? Тэр хүн чинь одоо ямар сохиолч одоо зохиосон юм бэ гэдэг мэдчихэж эн чинь үнэн үгүй хэр чанартай вэ хэр үнэн бэ гэдэг бид тэр
мэдчихэрнэ мэдэн штэ. Тэгвэл энэ библийн зохиосон юм бэ? Бурхан өөрөө зохиосон ба. Бурханы зохиосон тэр олон хүмүүсээ тэр дамжуулаад өөр цаг те тасралтгүй тэр өөрийнхөө үгийг яг тэг ингээд нэг баттайгаар хилж үлдээсэн хэдэн зуун жилийн турш энэ үг ингээд шалгараад өнөөдөр ч бидний амьдралыг өөрчлөөд явж байгаа. Тэр үгэндээр л одоо амьдралаа чиглүүлээсэй л гэж хэлмээр байна. Амьдралаа өдөртүүлээсэй, төлдөж хараасэй л гэж хэлмээр байна да. Тэгээ нүн цагаан сар болохоор ч бас нилийн л зурхаа яваад идэв чи. Ялангуяа миний санд жаар тэр бишийн зурхаа ч үлээ. Нэг юм жижиг цагаан ном. Тийм тийм тийм. Тэг тухайн жилийнхээ юугаар жилээр ингээд гаргацдаг тийм тийм гаргацдаг. Тийм тийм бүр юугаар оноор нь сараар нь би бол ийм том зузаа намыг санаж нэг ийм бүр ингээд оноо дараа саруу дараа тэр үдний тэр сар төрсөн бол тэгэрэ ингээрэ тэгээд одоо цагаан сар өөрө ялангуяа мөр гарах гээл байгаад байна шүү дээ. Тийм шүү. Тэр яг тэр одоо шинжлэх ухаан ч юм уу зүгээр л мухар сусаг гэхээс илүү шинжлэх ухаан ч юм уу тийм юм ураа тийм шатаагаад байра тед тойроо тедэн удаа эргээд гэдэг нь зүгээр ингээд зүгээр жоохон локкор бодож үзэхээр тэрийг хэн зохицуулаад хэн надад зааж өгөөд ин гэдгээр өөр амар сонин жоохон ойлгомжгүй тэр намайг хэдэн удаа байр тоорхонд хэдэн удаа ямар юм шатаахын хэн мэдээд байгаа хэн харах юм одоо тэр яг ингээд мухар сусаг дээр л жоохон тоглолт хийгээд ин гэж би хараалын л да одоо жоохон том болоод тэгэхээр ойлгоод байна. А баг бахад нөгөө нэг аав ээжээгээ дөрөөр гал яв яв гараад ир гэл. А тэгээ нөгөө нэг цайник дээж өрөх гээд байдаг шүү, тэ. Тэгээ нөгөө нэг малгай өмсөхгүй л болохгүй, тэ. Тэгээ яах юм нөгөө малгай яах юм бол өмсөхгүй байх юм бол толгоогүй гэж харагддаг. Би тэр яг ээжсээ сонсч байсан очлоор ээж. Тэрэн дээр нилээ манайш нилээ юу одоо айгуу баг залуугаас айгуу нилээ шашинлаг хүн байсан. Гэтэ одоо итгэж хүмэлтэй. Айгуу одоо мандаг итгэж явж байгаа. Тэн дээр манайш нага цагнал чи малгайгаа өргөөр тэр зулыг өрөх тэр цайны дээжийг өрөх. Тэгээ би гайхаад малгай өмсөхгүй бол яах вэ гэхээр толгоогүй гэж харагдд ингээд. Тэр надад ингээд амар айц өгчөж байгаа хгүй юу. Тэгээ би ингээд заавал малгай өмсчихийж нэг тийм хүндлэл яваад байгаа юм шиг намайг толгоотой толгоогүй гэж хардаг тэр одоо хин бэ гэж бодох шиг баг багтай. Тэгээл тэр нэг амар ухаж бодохгүйгээр өнгөрөөжсэн. Тэгээл нөгөө нэг зулын гол ороох шарт тос хийх энэ төр гэдэг чинь амар мухар сусаг яваадсан байгаа хгүй юу. Тэрийг одоо бодохоор яг шинжлэх ухаанаас нь тайлбарлсан тийм тайлбар байгаа юу? За мухар сусгийн мэли зүгээр яг шинжлэх ухаанаар тайлбарсан юм байгаа юм дээр. Энэ болохоор нөгөө нэг ихтгэл үнэмшилтэй л холбоотой нөгөө нэг ятал холбоотой юм шиг. Би л шинжлэх ухааны зүгээс одоо тэр нөгөө юу штэ тий. Сүү цацаал тэрийг харж байгаа. Тэгэл цайны ха дэж өргөх. Аа тэр нөгөө нэг цаасаар болохоор юу гаргах, мөр гаргах. Эдгээр болохоор манай Монголд орж ирсэн нөгөө боддын шашнаас үүсэлтэй нөгөө нэг юу надахгүй хим маягууд үйлдэлүүд энэ чинь юу гэж хэлдэг вүлээ санаанд орж ирэхгүй байх юм аа шашны үйлдэлүүд зан үйл аа яг үнэ шашны зан үйл гэж гарч ирсэн энэ бол нэг шинжлэх ухаанаараа нэг нотлогдож мотлогдоод одоо нэг гарч марч ирээд ирсэн би бол мэдэхгүй юм байна тэгэхээр энэ болохоор хүний нөгөө хүн гэдэг чи өөрөө нөгөө энэ зүрх сэтгэл дотроо хүний зүрх сэтгэл ер нь ингээд нэг бүтээгчл ирж хайд юм шиг Би л одоо ер нь бол бурханд итгэхээс өмнө бурхан Иесус Христосийн талаар мэддгүү байх та юм хайд үзсэн шүү дүр маш их ирээн хайд үзсэн. Тэгэхээр хүн болгоны зөрсгөлэйг надтай адилхан зүйл байдгийн байна гэдэг нь уулцсан хүн болгоноос сонсдог. Тэгээ энд нэг хоосон зай байна. А хүн тэр хоосон зайгаа дүүрэхийн тулд өөртөө тийм нөгөө шашны янз бүрийн зан үйлүүдийг өөрийн эрхгүй ойлгохгүйгээр шууд ингээд үлдэж хэд юм бэ? Шин аав ээж бол Будда тэтгдэг бол бид нар юусаа автоматар багасаа ингээл аршинаар угаагаал бүслэгээ тойрол харцаар ингээл утаад идэв гэсэн. Тэгээд яг энэ яадгийн хэд ингээд тэгэхээр сайн тайлбарлаж өгдөггүй. Хий дуга хий л гэдэг. За энэ л хэд гэдэг. Тэгээд чи зүгээр нааша хүрээд ирээ аршинаар угаачихаач та нэрэгэл манай ээж бүр намайг тэгдэг гэсэн би ихээ зоодог гэсэн л би угаахгүй наад харч ингээд. Тэгээ манай өвөөчн лам өөгийн удам ухсаалам манай ээжийн даалгаан тэр чигтэл том лам гэсэн. Тэгээ би тэр ном момын мэдхгүй тэр ном нь уншаал гэдэг тэр нь ойлгохгүй. Тэгээ яг юунд итгэж байгаа ойлгохгүй ахаар ч юм хэцүү үсттэй. Тийм шүү дээ. Тэгээ одоо мөр сүр гаргаал гэдэг тэр ямар ашигтай яадгийн гэдгийг мэдхгүй. Ямар ч зүйл сайн сайн жилээ засж байгаа миний хөө их жил сайн л ах нь. За сайхан жил болох нь гэл хөөхөө заслыг хэлэх өөрийнхөө сэтгэлийн амт ингээл яриад байдаг шүү дээ. Сэтгэл санаагаа тэгж их нөгөө нэг
арга цааж тий арга цаах тэг өөрөө нэг жоохон тайвшруулах тэг тэрэндээ итгэжэл явж байгаа юм да. Тэгээд итгэж байгаа тэр нэг нь яг үнэн үү худлуу гэдгээ сайн мэдхгүй л яваад байгаа байхгүй юу. Тэгээд ерөнхийдөө бол энэ бидний итгэж байгаа бурхан бол үнэн шүү гэдэг хэлэхээр ингээл шишний хүмүүс өөрсдөө үнэн үнэн гэдэг юм. Бүтөрөл адилхан өөрсдөө үнэн гэж бусдыг боруутгах гэж хэлдэг л дээ. Тэр аюу хэцүү тийм яг тийм яагаадгүй цорын ганц үнэн бурхан шүү хичээ гэд ингээ нухцтал хэлэхээс өөр одоо тий амьдралаараа одоо ингээл харуулаад амьдарч байгаа харж байгаа хүмүүсд нь харж байгаа харах хүмүүсд нь тэгэл харин тийчэр тал дээр надад бас яг хүчтэй санагдаад идэг одоо ялангуяа ахмад хүмүүсүүд чинь насаараа итгээд насаараа яг энэ зан үйл цаашлаа хийгээж явцсан баа тий яг тэрнтэй адилхан насаараа итгэж үнэмшижсэн зүйл нь хин нэгэн гадны хүн гарч ирлээ чи худлаа манай бурхан тэтгэ манай бурхан үнэн энэ бурхан яг үнэн гэд хэлэхэр угаасаа хүлээж авахд айгүй хэцүү бидний хувьд ч гэсэндэ бидний итгэлд үнэмшил цор ганц бидний итгэдэг бурхан ганцхан гэд итгэе явж исэн чи өөр нэг рандом гар гарч ирэл тий наа чи худлаа наа чи буруу тэр өмд тэтгэ энэ юм тэгэл бас нэг нам үүдэс бариал ягаад гэвэл бид нараас амар эргэлж штэ тий юу гэсэн юм бэ миний итгэж ирсэн зүйл чинь миний үдэ цор ганц штэ тийм байж яхад яг тэр талаас нь бас хүндлэх хэрэгтэй байгаад байдаг яалтчихгүй гэхдээ нөө библ дээрх өнцгөө хараад үзвэл тий би цор ганц штэ надаас өөр бурхан байхгүй гэд хэлсэн байгаад байдаг тэгэхээр ингээд тэр зүйл нь бариад ингээд хэлэхээр бас хэцүү гэхдээ яалтчихгүй хэлэхээс өөр аргагүй штэ тий тий штэ хэлэхээс энэ бол үнэн Тэгээд тэр хүний сонголт юм да тийм. Үнэхээр сонголт гэхээр бол тэг хүн болгоны зүрх сэтгэлд хаосан орон зай байдаг. Тэгээд хаосан орон зайга дүүрэхин тулд хүн боловсралыг маш дээцэгтэн тултлсах гэж үздэг. За ямар нэгэн шашны олоод авчвал тэрийг ха тултл нь ингээд үздэг. За тэгээд ерөөсөн ян зүрийн арга замаар тэр нөх сэтгэлийн орон зайга дүүрэх гэл яваад байгаа шүү дээ. Гэтэ эцэстээ дүүргэгддэг юм байна гэдэг нь харагддаг шүү дээ тийм. Ишнээ ихэд байлгүй хураагаад чиний мундаг одоо шашны хүмүүслан болсон ч зүрх сэтгэл нь хосон л ээждэг. Тэгэхээр яг тэрийг дүүргэх ганц л нэг зүйл байх нэ дээ. Тэр нь одоо яахааргүй энэ библ дээр бичигдсэн л байгаа байхгүй. Тэгээд бурхны хайр л тэр орон зайд дүүргэж байгаа юм л та. Тэгэл тэр орон зай дүүрээд ирэхээр би өөрөө хин юм бэ? Миний итгэж байгаа бурхан яг хин юм бэ гэдгийг мэдээд ирэхээр одоо энэ олон янзын нийгэм амьдралынхаа хөвшил шашин хуучин шашин шүтлээс авсан зүйлүүд манай аажимда одоо өвхөж эхэлдэг байна. Бидний амьдралаас алга болж одоо үгүй болตก. Өөр шинэ хүн болноо л гэдэг байгаа шүү тийм ээ. Тэгэхээр энэ дадал хэвшлүүд маань аажим аажимда ингээд алга болж үгүй болตก байна. Аюун бодол маань шинжлэгддэг байна дээ. Тэгэхээр яаж утсан шинжлэх ухаан бол бурхны дээр байхгүй. Тэгээд бүх юм дистралал байдаг. Нэгдүгээрт бурхан, тэгээд хоёрдугаарт дараа нь бурхны бүтээл орж байгаа. Энэ хүрээд өнөөдөр ха дугаарыг өндөрлөж байна. Энэ хүртэл үзсэн бүгдэнд нь баярлалаа. Тэгээд та бүхэнд өөртөө үлцний нүгэлтээ гэж бодож ин ерөөхдөө үнэхээр зурха орд миний өдөр тутамдаа хардаг. Магадгүй заримдаа бид рүсэс суулгатаа хүртэл те нэг юм харах тохиолдол байгаад идэж штэ. Бид нар биш ч гэсэндээ бидний аав ээж үүгэж яг тэгээд идэг те. Яг аав ээж мөн үсний найр ч юм уу те. За сайн өдөр гэж бэр гоё өдөр ч гэл би битэт юм байгаасаа гэж үсчин. Бид бүгдээрээ нэг л бүтээгчтэй бид нар бүгд нэг л бүтээл нь тийм болохоор бүтээлүүд нь хоорондоо бие биендээ мөргөөд байх биш яг жинхэнэ бурхнаа бүтээгчтэй оолч мэдээ танаасаа гэж хүсэж байна. Тэгээд та бүхний бас юрууж байна өргөжлүүлээд дараач ха дугаарыг хүлээ авч үзээрэй хэмээ өнөөдөр ха дугаарыг өндөрлөе баярлалаа баяртай. Баяртай.